Өвөл эхлэхдээ зэрэгцээдэл түлээ нүүрсний үнийн талаар гомдлох хийгээд орон нутгаас олгодог нүүрсний толгойн талаар хил үг тадлаж эхэлдэг нь орон нутгийн шийдвэр гаргагчдын толгойн өвчин болсоор ирсэн гэж хэлж болно. Энэ ч утгаараа нүүрсний үнийг тогтвортой барих, айл өрхүүдийг хямд үнэтэй нүүрсээр хангах бодлого баримтлаж ажиллах шийдвэрийг 2014 онд ардчилсан нам ирэх барьж байхдаа анхлан хэрэгжүүлж 1 тонн нүүрсийг 80 мянган төгрөгөөр нийлүүлэх хөтөлбөр боловсруулан ажиллаж байсан. Харамсалтай нь дээрх хөтөлбөр тогтмолж чадалгүй зогссон. За тэгвэл энэ жилийн өвлийг үнэтэй зардал багтаа давахын тулд гэр хороололын айл өрхийг хямд үнэтэй нүүрсээр хангах бодлогыг хэрэгжүүлэн ажиллах үүднээс ажлаа аваад удаагүй байгаа аймгийн удирдлагууд Ховд аймгийн Чөлөөт авто тээвэрчдийн холбоо төрийн бас байгууллагатай хамтран ажиллахаар гэрээлжээ. Гэрээний нөхцөл нь 2000 тонн нүүрсийг толооны дагуу хотхорын нүүрсний уурхаагаас тээвэрлэн авчирж Жаргалант сумын айл өрхүүдэд тонн тутамыг 85 мянган төгрөгөөр худалдаалах мөн нүүрс тээвэрт бичиг баримтаа бүрдүүлэн гэрээлсэн жолооч нарыг хамруулах гэсэн энгийн нөхцөлтэй. Гэтэл нүүрс тээвэрт явсан жолооч нар гэрээгээ зөрчин тээвэрлэж ирсэн нүүрсээ өөр аймаг сумдад аваач нь дамлаж зарах, тээвэрлэж ирсэн нүүрснийхээ талыг нь авчүүлдэх, дур мэдэн тодорхойгүй үнээр хашаанда зарах зэргээр хувийн ашиг хонжоо хайж байгаад ижил төстэй үйл ажиллагаа эрхэлдэг жолооч тээвэрчдийн эсэргүүцэл бухимдлыг төрүүлээд байна. Ингээд жоохон маргаантай байна л да. Одоо юм ард иргэдийн хооронд. Одоо энэ машин ингээд төстэй нүүрс 85-аар очиад ирсэн. Одоо би жишээ нэгт одоо толон олдохгүй өөрийнхөө мөнгөөр очиад нүүрсээ аваад авчираад 85-аар зарна гэдэг бол амар хүндрэлтэй, төш мөш үнэтэй. Тэгээ одоо ард иргэд бас ингэж дамд зарж ирэх яриад ба шүү. Энд дээр би толон молоо аваагүй. Өөрийнхөө мөнгөөр нүүрстэй ирсэн. Одоо манайх нь 85-аар авах гээд аргагүй төстэй нүүрс буухаар угаасаа 85-аар захаас өөр аргагүй. Одоо манай хашаанд одоо машинд очсон очирлаад нүүрсээ 85-аар авах гээд одоо миний машин зогсож нүүрс ажид ирсэн. Том машин ийм маргаа үсээд энэ толооныг бол ижил тэгш бүх хүнд л олгомоор байгаа юм. Хамгийн гол энэ толооныг бүх жолооч эрт тийш өгөөсөө л гэж бодож байна. Зарим нэгэд нь өгөхгүй болдгоо болох хэрэгтэй. Зардгаараа зарсан дээр. Тийм л байна. Тэр өөрийнхөө мөнгөөр авчираад 85-аар өгж байгаа ийм хүмүүстэй тэр толооныг өгсөн дээр баха. Тэгэд энэ төслийн нүүрс нь 85 гэж хүргэлт байхгүй. Тэгээд таг нүүрсээ цаанаас од үнгүй авчирчгаад энэ хүмүүс бол одоо машинд оочор дараал үүсгээд тэгэхэд тэнд мөнгөөрөө худалдаж аваад өөрөө түлшээгээд авчираад 85-аар зарж байна. Тийм хүмүүстэй толооныг хангалттай тараагаад өгчвөл баг тэр нь бол энэ ард иргэд бол хамаагүй дээр баг. Бид нар бол тэр дээшээ бол ямар ч мэдх юм байхгүй. Толоо авъя гэд очихдоор ямар ч юу байхгүй. Толоон тараагдсан, энэ 7 хоног тараагдсан гин дараачийн нэгтгэхд очино дахиад тараагдсан гин биднэрт бол тэр олдохгүй байгаа. Тэгээ 10 гамаз явууллаа гэдэг энд нэг юм уу 2 3 л орж ирээд бусд нь байхгүй. Тий. Би өөрөө нүүрсэнд явдаг л да бас. Тэгтээ ард иргэдээ 85 юм бол энийг яг илбэг тараагаад ингээд яг илбэгээр нь яг 85-аар нь бариад ингээд заруулмаар байна шүү дээ. Хөшөөтийн нүүрс бол 80 90 зарах бүрэн боломж байгаа. Гэтэл толоон нь бол Ховд аймагт тараагдаагүй юм байлээ. Сумуудаар 15 сумуудаар бол бид нар баг ах トゥ арал төрөл тэгээ тийм хүмүүсээс гууж бэлэн 30 40-оор ингэж худалдаж авч байгаа тооны. Тийм учраас толооны нь худалдаж аваад байгаа хамгийн гол нь. Тэгээ нутгийнхаа уурхаагаас бид нар яагаад юу яадгүй юм бэ? Толооныг гаргаад өгчдөг юм бэ? Энийг л одоо бид ийшээ уламжлал. Нүүрс тээвэрт явахаар албан ёсоор бүртгүүлж эрхээ авсан 50 гаруй жолооч байгаагаас өнөөдрийн байдлаар эхний 25 жолооч тээвэрт явсан бол эдгээр 25 жолоочоос зөвхөн 2 удаагийн ирээс болох 500 тонн нүүрсэл иргэдэд хүрч тогтсон хашаар худалдаалагдаад байна. 25 хүнээс одоо эхний 11 бол зарагдсан. Одоо сүүлийн 11 энэ дэр одоо эхнийх нь ирсэн байгаа. Зарим жолооч нар бол одоо ирчээд хашаан дотроос гарахгүй. Одоо тэгээд зарим нутгаар энэ урагшаа завхан говалтан сумууд руу авч дамд зарж хийдээрээ би тэгээ ганцаараа угаасаа тэр олон хүнийг хянж чадахгүй маа. Угаасаа хүчин мөрөс уурхаа дээр очиж нүүрс ямар юм гарч ийн. Тэр уурхаан зарахтаа бас ярина. Уурхаа хянаа дээр нь жолооч тээвэрслийг хянаа ганцхан угаасаа хөрөлцөхгүй юм байна. Ховд аймгийн одоо Жаргалант сумын ард иргэдэд энэ хямд нүүрсийг нийлүүлнэ гэсэн гэрээ хийгээд ажиллаж байгаагийн хувьд таны одоо гэрээлээд хамтарч ажиллаж байгаа жолооч нар чинь өөр аймаг сумд руу ингээд нүүрсээ дамж зараад байгаа ийм нөхцөл та хяналтаа тогтоож чадахгүй гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр одоо бусад жолооч нарт бид нар одоо юу гэж хэлэх вэ? Ард иргэдтэй юу гэж хэлэх вэ? Энэ хариуцлагыг хэн өргөх вэ? Одоо энэ хариуцлагыг одоо би өөрөө өргөхөөс одоо гэрээгээ би хийсэн. Тэгээ одоо би тэр усуудыг цагдаад өгнө. Одоо зарим нь болох толон авч толоноо өгөхгүй явахгүй байгаа. Одоо цагдаатай дарах хэмжээ авахгүй энэ угаасаа бошгүй хулгай сэтгэлгээтэй юм хүмүүс явна барина гэж баг зоцох нь алгүй ирэл зам аваа явдаг. Ингээд ард байдаг. Одоо энэ намайг очихдоо яг засаг ордог жаргалсаагийн мэрэгчлэн жаргалсаа ингээд хоёр нөхөр байна. Угаасаа эднэр хянж байгаа малгазуур толон өгнө. Ганцаар би хянаа би ганцгүй энэ олон машиныг хаана юугаа хийж явна. Уцталтаар зарим замд явж байгаа ч юм уу явахгүй ч байгаа юм. Одоо ингээд 3 хоногийн дараа явна гэж барьж ичгээд явдаг. Толоо аваад алга очдөг ийм сэтгэлгээтэй хүмүүс их байна.
Уул нь бол 7 хоногт 250 тонн одоо нүүрс авчирж байгаа гэдэг чинь хяналт тавиад явах юм бүрэн боломжтой юм шүү. Боломжтой. Тэгэд яагаад хэн чадахгүй нэд яриад байгаа. Тэр дээр ч одоо нэг твшин зараа нэг твшин одоо хашаа машаанда ингээд ямар ч хяналтгүйгээр алгуулах ч гэдэг. Тэр шиг зах дээр гарч яриад зараа гэхэд ирэхгүй, үгэнд орохгүй. Одоо үндсэндээ 42 мянган хүнтэй ховд нутгийг бол үнэн хямд нүүрсээр үйлчлэлийн хангыг гээд явж байгаа баг бодоод явна гэдэг нэг твшээ зараа нэг твшээ аваа болцдог. Ийм муухай сэтгүүтэй хулгайч хүмүүсийг бөөгнөс юм байна гэдэг хэлмээр байна. Нүүрсэнд гэрээлэн явж байгаа тээвэрчдийн хувьд гэрээний дагуу ажиллаа хийхэд 1 сая 500 мянгаас 1 сая 600 мянган төгрөгийн ашиг үзэх боломжтой юм. Гэтэл тэд өөр аймаг сумдад үнний мөн худалдаалж 3 сая төгрөгийн ашиг олж байна гэдгийг их сурвалжийн зүгээс хэлж байсан. Ажилгүй байна, амьдрал хүнд байна гэх үгээр албаныхны амийг тагалдаг тэднийг ажилтай орлоготой болгож ард иргэдтэй хямд нүүрсээр хангах гэсэн аймаг орон нутгийн удирдлагуудын итгэлийг хувийн ашиг сонирхлоосоо дээгүүр тавиад байгаа. Эдгээр тээвэрчдийг цаашид хэрхэн тодорхойг байгаа юм а. Гэтэл бор зүрхээр амьдралаа залгуулж яваа энгийн жолооч тээвэрчид тэдний хөл дөрвөдөн ашиг үзэхгүй шахам ижил үнээр нүүрсээ худалдаалж байна. Ховд аймгийн Засаг даргын тамгын газар Чөлөөт авто тээвэрчдийн холбоотой хамтраад энэ жил Жаргалант сумын одоо өрхүүдийг хямд үнэтэй нүүрсээр хангах гэрээг үзүүлсэн байдаг. За энэ гэрээний хүрээнд бол нүүрсийг толооноор одоо авч Ховд аймгийн ард иргэдэд одоо худалдаалах ийм одоо ажил үргэлжилж байна. За өнгөрсөн 7 хоногт бол 250 тонн нүүрсийг 85 мянган төгрөгөөр тонн тутамыг ард иргэдэд худалдаасан бол энэ 7 хоногт буюу өнөөдөр 250 тонн нүүрс мөн одоо ард иргэдийн гар дээр худалдаанд гарч байна. За гэвч одоо бас ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг хүнд даацын машины жолооч нар, маятины жолооч нар бол энэ үйл ажиллагааг бол эсэргүүцэж байна. За учир нь бол нүүрсний одоо толон авсан, за гэрээнд одоо тусгагдаж гэрээ үзгэлсэн энэ жолооч нар бол нүүрсээ өөр аймаг сумууд руу дамлаж зарж байна. За яг зорилтод бүлгийнхаа иргэдэд энэ нүүрс хүрч чадахгүй байна гэсэн ийм мэдээлэл бидэнд өгсөн юм. За энэ мэдээллийг бид нягтлах үүднээс жолооч бян бочрын одоо хашаанд ирээд байна. Өнөөдөр бас өөрийн хашаанд 85 мянган төгрөгийн нүүрс одоо иргэдийн гар дээр очиж байна л да. Тэгэхээр нүүрсээ яагаад ер нь 85 мянган төгрөгөөр худалдаалах болов? Гэхдээ одоо зах дээр чинь 85 мянгаар нүүрс харахаар одоо 85-аар л өгж байна. Ялгаагүй. Өчтөр бол би 100 мянгаар нүүрс зарж исэн. Сая дээр зах дээр 85 мянгаар нүүрсээ очрлоод ажаар 85 мянгаар заръя гээл 85-аар нүгж байна. Хаанаас нүүрсээ тээвэрлж ирсэн? Хотгор уурхагаас. Энэ төсөл мөслийн тэр бадааны юуны нүүрс бол биш би өөрийнхөө мөнгөөр авч ирж зарж байгаа. Ерөнхийдөө 120 тө байсан ч нүүрс. Хуу машинууд яваад 120-оор байсныг би 100-аар зарсан. Тодорхой хэмжээний уурхаа дээр бол 5 мянгаар нэмэгдсэн адилгийнхаа утгана. Одоо түлш шатгуун ч гэсэн нэмэгдээд ерөнхийдөө нэг 100-аар зарвал ирэн боломжийн. Одоо 85-аар өгөхтөр бас жоохон тийм л байна. Тэгээд одоо яах вэ? Зах дээр 85 мянгаар өгөхөөр би бас ялгаагүй 85-аар өгч байна. Жолооч бян бочр бол өөрийн хувийн машинаараа хувийн одоо зардлаар нүүрсэнд явж за энэ нүүрсээ одоо бас тонн тутамыг 120 мянган төгрөгөөр одоо зарж борлуулж өөрийнхөө ашгийг олох гэсэн боловч за зах дээр бол иргэд маань 85 мянган төгрөгөөр нүүрс худалдаж одоо аваад хэвшиж байгаа учраас хил үг гаргаад энэ нүүрс нь борлогдохгүй байгаа гэсэн ийм мэдээлэл өгч байгаа. Тэгэхээр энэ хүн өөрийнхөө одоо дараагийнхаа үйл ажиллагааг зогсоолохгүй үргэлжлүүлэх үүднээс өөрийн хашаанда тонн тутамыг 85 мянган төгрөгөөр нүүрсээ худалдаалж байна. Аймаг орон нутгаас хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааг нэлээд сайн судлаж тоо баримттай за мөн одоо хяналттай ингэ явуулахгүй бол ард нь гарч болох эрсдлүүд бол ар араасаа одоо дагсаар байдгийн нэгэн жишээг энэ удаагийн мэдээллийн хөтөлбөрөөр үзэгч та бүхэндээ онцлон хүргэж байна. Уг нь бол аймаг орон нутгийн зүгээс дэмжиж хэрэгжүүлж байгаа энэхүү үйл ажиллагааг хил үгүй үргэлжлүүлээд хийчихвэл Ховд аймгийн Жаргалант суманд амьдарч байгаа гэр хороололын айл өрхүүд эх оны 1 сар хүртэл 1 тонн нүүрсийг 85 мянган төгрөгөөр худалдан авах боломж бүрдэх сайн талтай юм а. Иймд гэрээгээ зөрчин хувийн ашиг хонжоо хайж иргэдийг хохироож байгаа зарим тээвэрчдийн зохисгүй үйл ажиллагааг таслан зогсоож орон нутгаас баримтлаж байгаа бодлого арга хэмжээг цааш үргэлжлүүлэхэд хаанаа хяналт тавин ажиллах шаардлага байна гэдг нь харагдаж байлаа.